Free audio post-production by alphonic.com. За сайн байцгаана уу? Mongolian Australia подкастын маань 97 дахь дугаар инхүү эхэлж байна. За өнөөдрийн дугаараар Мельбурн хотоос техник сургуулийн Specialist Academic Engagement-ээр ажилладаг шимт хичээлийн зөвлөх, хоол ба хэвшмэл төөрөгдлийн тайлал болон хоолоо засаад бие цас гэсэн номуудын зохиогч Наран Чимгэгчтэйгээ холбогдож байна. За тэгээд тэрээр Австралид ирээд мастрын зэрэг болон цаашлаад докторийн зэрэгээ хамгаалсан ийм мундаг чадвартай мэдлэгтэй хүнтэй ярилцах гад сууж байгаадаа маш их баяртай байна. За сайн уу нараа гिचээ. Сайн байна уу? Сайн уу? За өнөөдөр ста завгүй ажилдаа их ажлынхаа хажуугаар бас подкаст маань орж байгаа танд маш их баярлалаа. За баярлалаа. Намайг урьсанд үнэхээр их баярлалаа. За хоёлоо шууд яриагаа эхэлнэ. За Австралид ирэхээс өмнөх амьдралынхаа талаар хоёлаас яриагаа эхлэе. За тэгээ. За би чинь Сэлэнг аймагт төрөөд тэгээд Алтан булаг суманд өссөн. Тэгээ Алтан булаг сумдаа 8 жилээ төгсөө. Тэгээд тэр үед чинь 9 10 дугаар анги байдаггүй байлаа шүү дээ манай суманд. Тэгээд Сэлэнг рүүгээ төв рүү ороод 9 10 дугаар ангиа төгсөөд тэгээд Улаанбаатар руу сурахаар явсан. Тэгээд багшийн дээд байхад би орчуулагч мэргэжлэр төгсөөд тэгээд дараа нь багшийн сургууль болсон шүү дээ. Тэгэхдээ би багш мэргэжлэр төгсөөд тэгээ багшийн дээддээ англи хэлний багш хийж байгаад тэгээд Австрал руу магистр хийж сурахаар ирсэн байна. Хэдэн онд инээрээ ирсэн мөлий та Австрал? Би ч юм уу 2004 онд ирсэн шүү дээ. Их удаж байна уу Австралд. Тэгээ баруун Австралид анх Мурдокийг сургууль сурахаар ирж исэн. Амар халуун байхад ирсэн шүү дээ. Би чинь тэр намайг яг ирдэг өдөр 42 градус байсан. Тэгээ яг 2 сард би Монголоос айгу хөтөө өвөл ирсэн. Гэсэн чи 42-д гинт ороод ирсэн чи бүр амьсгаад авцаад айгу хэцүү байсан. Тэгээ одоо ч тэгтээ тэр халуун цаг улиралтанд тасчих тээ. Та тэгээ хизээ ер нь Мельбурнд нөөж ирсэн юм? Мельбурнд чинь би одоо 10-аад жил болж байна. Одоо 9 гаруй жил болж байна тий. Би чинь юунд Австрал сурж байхдаа сургуультай багшилж исэн Мурдокийг сургуультай. Тэгээд сургуулаа доктороо дуусчаад тэгээд хичээний хэсэг ажиллаж агаад энэ шинэ New South Wales-ийн Charles Sturt University гэдэг үйдэн шүү дээ. Тэр их сургуульд ажиллаар ороод тэгээд тэнцэнээсээ наашаа дикэн рүү ажиллахаар 9 гаруй жилийн өмнө ирж ирсэн юм байна тий. Тэгвэл одоо та бас өөр хотуудаар бас өөр мужуудаараас амьдарч ирсэн хүний хувьд ер нь Мельбурн маань ер нь юугаар илүү даваа талтай нь ер нь яагаад та ер нь бас Мельбурний яг ингээд салбарт ирж ажиллая гэж ер нь шийдсэн юм? Тэгээ яг Мельбурн гэж ирээ гэж бодоагүй. Тэгээ ирэхээс өмнө урд нь би нэг ирж ирсэн. Тэгээ Сиднейд бас явж ирсэн. Гэхдээ миний нөгөө нэг Charles Sturt University-д ажиллаж байхад ерөнхийдөө их жижигхэн хот, Wagga гэх нэртэй их жижигхэн хот. Тэгээ тэр жижигхэн хотод чинь би нэг жил гаруй байгаад ерөнхийдөө ажил маань дажгүйч гэсэн тэр газар дасан зогсох гэдэг чинь айгүй хэцүү. Тэгээд нэг том хот руу явъя гэж бодоод тэгээд Сиднейд урд нь очиж ирсэн. Хитрхи завгүй, тийм хитрхи олон хүнтэй том хот. Тэгээ би Мельбурнд ирж исэн учраас айгүй надад таалагдсан сэрүүн хүн. Тэгээ том хот ч гэсэн нэг тийм Сиднейг бодвол хүн ам бас гайгүй цөөх багтай. Одоо маш их ихтэж явах шиг байна тий бас. Тэгээд цаг агаараас нь болоод тэгээд би яг нөгөө ажилд хандж байхдаа нөгөө Monash их сургууль гэдэг шүү дээ. Тэгээ Monash ерөнхийдөө ажиллая гэсэн одоо том сургууль гэсэн үүднээс нь ажиллая гэсэн зорилготой байсан. Тэгсэн чинь ажилд хандаад ярилцлага өгж таараа тэгээд тэр ажлыг авч чадаагүй. Тэгээд дараа нь би Дикэнд хандаа тэгээд Дикэнд намайг ажилд авсан. Тэгээд тэгээ ажилд авсан учраас Мельбурн тэгээ ерөнхийдөө нүүж очие гэж шийдээд ирсэн дээ. Ямар гоё юм бэ? Ингээ 2004 онд ирсэн. Ер нь одоо баг та бол одоо баг анхны монголчуудын нэг гэж одоо би бол хэлэхэд бол болох. Тэгэхээр тэр үед тухайн үед хэр зэрэг их монголчууд байсан бэ ер нь?
Монгол хүмүүс Тэр үед чинь би баруун Австрал Пёртэд байсан шүү дээ. Тэгэхэд чинь бараг нэг монголчууд байдаггүй байсан шүү дээ. Би монголчууд байдгийг ч мэддэггүй байсан. Тэгээд бараг ганцаараа би Монгол энэ Мурдокийн их сургуульд бол би ганцаараа монгол оюутан байсан. Тэгээд дараа нь миний дарааны ганц хоёр оюутнууд магистра хийхээр ирж исэн. Тэгээд ерөнхийдөө тэр үед чинь нэг монголчууд байдаггүйсэн. Яг ганц хоёр нөгөө юу австрал хүнтэй гэр бүл болоод ирсэн сүүлд тийм эмэгтэйчүүд ганц хоёр байдгийг олж мэдээд тэр эмэгтэйчүүд яаж намайг олсон мэдэхгүй тэгээ холбогдоод тэгээ монголчууд чи хүний газар холбогдчихороо тэгээ цөөхөлөө болохоор аягүй гоё санагдал тэгээд их дотны сайхан найзууд болж исэн тийм. Тийм шүү. Би бас одоо ингээл манай гэр бүл бас ингээл Мельбурнд бас ирээд олон жил болсон. Бүр Монш их сургуульд бас нэгтлэнгаар ажиллаж байгаа мундаг ихч байна. Тэ бүжигчин амраагч маань ингээд ер нь бол бас их олон бас энд олон жил болсон бас монголчуудыг бас таньдаг. Тэгээ тэр эддэг бас яг л нэг ихчдүү ах トゥ хамаатан садаа шиг сайхан байдаг штэ. Тийм. Тэгэхээр нараа ихчийн үед бол гэр бүлийн байдал юу вэ? Гэр бүлийн талаар? Тий, гэр бүл гэр бүлийн байдал гэх юм одоо Персид байж байхдаа би яг юу нөхрөөсөө салаад тий энэ одоо том өөрчлөлт уг нь баруун Австралда би айгүй хайртай. Гэхдээ яг гэр бүл маань бит хоёр тийшээ болоод тэгээд манай нөхөр англи хүн байсан. Тэгээ тэгээд ямар шалтгаанаас болоод бит хоёр тийшээ болоод би тэгээд ерөнхийдөө байраа өөрчлөе, орчноо өөрчлөе гэсэн үүднээс энэ зүүн Австрал руу зорж ирсэн байгаад байгаа. Тэгээ одоо би юу одоо энэ англи дээр чинь партнер гэж хэлдэг чинь бит хоёр яг аль биесээ суугаагүй ч гэсэн бит хоёр юу одоо тий бойфренд ч гэхэд бойфренд биш юм болохоор ч одоо байшин хашаа аваад хамт амьдарч байгаа хоёр хүн чинь одоо эднийхээ партнер тий одоо түлэнтэйгээ майдалтайгаа бит хоёр ингээ хоёулаа амьдардаг тий хоёр томтойгоо. За ямар гоё. За нараа ихч маань Австралд те мастер болон докторийн зэрэг хамгаалж исэн. Тэгээд энэ мундаг хүнээсээ бас ингээд одоо бас оюутан болох гэж байгаа, энд суралцахаар ирэх гэж байгаа, эсвэл суралцж байгаа Монгол бас оюутан залуустаа бас өөрийнхөө бас оюутан насныхаа үеэсээ хуваацсангаа зөвлөгөө өгөөч ээ. Тий. Тэгээ оюутан байж байхдаа би анх ирж байхдаа бол ерөөсөө Австрали гэдэг улсыг юу ч мэдэхгүй. Тэр үед чинь бас ерөнхийдөө одоо бол мэдээлэл хаасаагүй ил тод байдаг болж одооны оюутнууд бол маш их одоо өргөн цар хүрээтэй олон мэдлэгтэй ирэхээс өмнө олон зүйлийг судалдаг, мэддэг болсон байх тий. Одоо тэр үед чинь бас л жоохон учир тусагталтай байлаа шүү дээ. Тий тэгээ Австралиг бараг мэдэхгүй шахуул хурж ирж исэн. Тэгээд хурж ирэл олон монголчуудтайгаа адилхан кафед зөөгч хийгээл кофе шопд ажиллаад кофе хийж сураад за тэгэл яг адилхан бараг шахуу хэлсэнтэй одоо ч гэсэн манай оюутнууд тиймэрхүү ажил хийдэг баг. Тэгээ яг хамгийн гол нь хүн би ингэж боддөө штэ айгу тийм сониуч зантай байх хэрэгтэй. Тий одоо хүний газар ирсэн. За Монголд байгаа ч гэсэн тэгээ айгу тийм сониуч яг нэг энгийн байдлыг хүлээж зөвшөөрөхгүй те. Тэгээ нэг айгүй гоё зоригтой амьдрал байдаг шүү дээ. Хэцүү үед айгүй их тохиолдсон ч гэсэн хүн чинь яг нэг тодорхой зорилготой тэгээд нэг айгүй тийм сониуч зантай энэ юу нь яагаад ингэдгийг би ийм байж болдог юм болов. За энэ хүн ингээд ийм одоо амжилтанд хүрсэн юм байна. Би ингээд зүтгээд яваад ах юм бол ийм адилхан амжилтанд хүрдэг боломж байдгийн болов гэсэн нэг тийм сониуч судлаач өөрийнхөө төвшөнд те нэг тиймэрхүү ирмэлзэлтэй байх юм бол Монголд ч вэ, Австралид ч вэ, хаана ч вэ ер нь энэ одоо манай оюутан залуучууд маань одоо зорилгодоо хүрээд их сайхан одоо тий амьдралаа дэвшүүлэх боломж байгаа юм байна гэдгийг би яг өөр дээрээ л бас олон одоо амжилттай сайхан явж байгаа хүмүүс байна те ингээ харахаар тэр хүмүүс чинь бид нар чинь Монгол байж байхдаа бидэрт өв хөрөнгө тийм одоо суглуулсан наануу саануу аав ээжүүд ч гэсэндээ тийм их одоо хураас хөрөнгө мөрөнгөтэй усууд одоо баян гэр бүлээс орж ирсэн усууд биш байгаа шүү дээ. Тэгээ ямар нэгэн байдлаар бид нар чинь хичээгээл зүтгээл тийм зоригтой ингээд зүтгэж явхад тий ерөнхийдөө нэг сайхан амьдралд хүрдэг шүү. Тийм болохоор
зүгээр нэг юм өдөр тутмын өдөр болгоныг ингээд энгийн байдлаар өнгөрөх биш. Би амьдралаа яаж сайжруулах уу? Би зорилгоо яаж өөрчлөх үү? Энэ зорилготой хүрэхийн тулд би надаас юу шаардлагатай байна гэдэг сайхан эрмэлзэлтэй байх хэрэгтэй юм байлаа хэрэгтэй шүү гэж би одоо залуучуудаа хэлье. За залуучууд маань ерөнхийдөө надаар хэлүүлтгүүл мэдэх байх л гэж бодож байна. Жишээлбэл зарим тохиолдолд ингэдэж шүү дээ. Одоо би доктороо хийгээл байж хаад ингээ тэр үед чинь нөгөө доктороо хийж байгаа судалгаа хийж байгаа оюутнууд чинь цуглараад ярилцдаг байсан байхгүй юу. Тэгсэн чинь тэр үед ингээд юуны Хонконгийн юуны боловсролын засгийн газрын нэг томоохон ажилтан тэр миний сурж исэн сургууль доктор хийх гээд ирсэн байсан байхгүй юу. Тэгээ бид нар ингээд докторийнхаа дараа ажил мэргэжлээ яриад л Австралид одоо тий багш энтер болох талаар ингээд ажлаа карьерээ ярьж байгаа байхгүй юу. Тэгээд яг тэр өөр тийм мундаг том ажилтаа дарганцар маягийн хүүхэн байсан л да. Тэгээ яриа мэрэ нэг тийм одоо би л нэг одоо мундаг гэдэг ч юм уу тий. Тэгээ би яах вэ одоо энэ ерөнхийдөө Австралид энэ их сургууль багшлах их сургуульд ажиллах юм карьертай болох би сонирхолтой гэж би хэлэхгүй юу тэр үед. Тэгсэн чинь чи чадахгүй. Энэ Австралид чинь их сургуульд тийм амархан багш болчдөг зүйл биш гэд тэр үед тэгж тэр хүн надад хэлжсэн байхгүй юу. Тэгэхээр чин тиймэрхүү одоо өөрийн чинь няцаасан өгүүлсэн хүн амьдралд агүй их таардаг байхгүй юу. Тэрний эсрэг энэ хүн яагаад ингэж би яагаад чадахгүй гэж. Яагаад гэвэл бид нар зорилготой тэр зорилгоныхаа төлөө зүтгэх юм бол бүх юм биелэх боломж байдаг байгаа даа байхгүй юу. Харин хүмүүс дунд нь жоохон бууж өгөөд одоо хүн одоо өөрийг нь няцаасан зүйл хийх юм бол тэрийг байгаагаар нь хүлээж авдаг тийм тал байж ээж магадгүй. Тэрний эсрэг яваад гой зорилготой зүтгэхэд зорилгодоо хүрж болдог байгаа шүү. Тэгээ тэр хүний хэлсэн зүйл намайг ерөнхийдөө зорилгоосоо буцах биш харин одоо намайг жоохон хувцалсан байгаад байгаа байхгүй юу. Тэгээ би бас ингээд нөгөө сургуульдаа сурж байхад манай нэг багш байдаг байсан. Израиль эмэгтэй. Тэгээ айгу нэлээд тийм акценттэй ярьдаг тийм Израиль эмэгтэй. Тэгээ би тэр үед чинь бас Австралид ирж сурна гэхээр чи Австрали багш нартай яг австралиар ярьдаг хүмүүсээр л хичээл заалгана гэж бодож орж ирж байгаа шүү дээ. Одоо ч оюутнууд маань сайн мэдж байгаа. Янз янзын орны багш нар янз янзын акценттэй хичээлээ цагаан явж байгаа мундаг багш нар бол зөндөөх байгаа. Тэр үед чинь бас жоохон тийм ойлголт бага байлаа шүү дээ. Тэгээ манай тэр Израиль багш айгүй тийм акценттэй ярьдаг. Би заримдаа тэр акцентыг ойлгохгүй зовоод тэгээ би нэг өдөр тэр багштайгаа сууж ярьж таарад тэгээд тэр багш маань бас өөрөө олон улсын оюутан болж Австралид ирж исэн. Тэгээ яваана ингээ багш болсон гэдэг өөрийнх нь түүхнээс ярилцахгүй юу. Тэгэхээр би тэр багшаас урам аваад ингэж болдгийм байна. Акценттай ярьсан ч гэсэнтэй чи хаанаас ирсэн байсан хамаагүй. Хэрвээ чи ингээд өөрөө ингээд боломжоор зүтгээд явах юм бол их сургууль багш болж болдгийм байна гэд би тэр багшаас аягүй их урам авч ирсэн. Тэгээд тийм болохоор ингээд ойр байгаа хүмүүсээ сонсч ирсэн зүйлүүдээсээ ингээд авахыг аваад ингээд яг ингээд сайхан миний зорилго юу вэ? Энэ зорилгондоо хүрэхэд би юу хийх ёстой юм бэ гэдгийг хүнээс өөрөөс маш их зүйл шалтгаалдаг байгаа байхгүй юу? Тэгээ бусад хүмүүсээс санаа аваад урмыг чи хугалсан хүн хэлж байгаа юм бол хүн хэлэх юм бол тэрийг нь шууд хүлээж авахгүйгээр за тэгээ сайхан ингээд суур зорилготой зүтгэхэд бол хүрэхгүй юм гэж ерөнхийдөө бол байхгүй Яа, яг тийм шүү те. Би өөрөө сая бодлол айгүй том хүний ингээд нэг одоо сая төсөөлөөгүй зөвлөгөөг маань хэллээ л дээ. Яагаад тэгэхээр ер нь ихэнх хүмүүс маань за англи хэлээ суртыг ингээд чинь те. Яг энэ нэг сэтгэл зүйн яг нэг ийм нэг сая бол зөвлөгөө ингээд яг залуучуудад маань өглөө гэж бодож юм л да сонсогч нар маань. Тэгэхээр яг ийм юм болвол яах чаргагүй ямар нэгэн тохиолдолд танд сонсож байгаа танд яг тохиолдсон л байгаа. Тэгэхээр яг дараа их чимээ сая хэлдгээр яг энэ байдлаараа та бүхэн өөрсдөө зориг тавиад өөрийнхөө хичээж зүтгээд байхад бол болж өтөхгүй гэсэн зүйл нэгч байхгүй гэдгийг бас харуулж штэ хэллээ. Тэгээд амьдрал дээр маш олон зүйл дээр анзаараа би өөрөө ингээд яг юмыг ингээ анзаарах янз янзын бас бичнэ. Би яг шин дижэйл одоо мэдээж мэргэжлийнхэн талаар янз янзын бичдэг ч гэсэн ерөнхийдөө ингээл амьдралын тийм одоо өөрийнхөө амьдрал болсон зүйлийг бусааж эргүүлэн бодох, дүн шинжилгээ хийх, тэрийгэ тэмдэглэж явах бас айгуу дуртай.
Тэгэхээр та энэ одоо за ер нь хэцүү шүү дээ. За мастер зэрэг, за дээрэс нь дахиад дээшлээ доктор зэргийг хамгаалсан хүн гэхээр ер нь та тэгээд яаж ер нь за тухайн үед тэг хичээл номоо амжуулаад чөлөө цагаа яаж ингээд харуулад ингээд явж байсан бэ? Яг тэр тухайн оюутан байх үеэсээ тэгээ мэдээж бас оюутан хүн чинь бас ажил хийх ёстой, мөнгө хэрэгтэй, тэ ажил хийх ёстой. Яг таны бас оюутан насны амьдралын талаар. Тэгээ би тэгэлгүй хажуугаар нь тэгээд хичээлээ чинь ажиллаа чинь намын сонд л маш их суудаг байсан да. Суухаас өөр арга байхгүй. Ялангуяа доктор хийж байхад бол ерөөсөө өдөр шөнөгүй хагасаа бүтэн сайн өглөө орой сүүлдээ бүр учраа алдсан. Тэгээ ерөнхийдөө л тэгэл компьютер дээр намын сонд суун гэртээж суун. Ерөнхийдөө одоо маш их сууж юм бичин уншин тэр бол одоо зайлшгүй шаардлагатай зүйл. Тэгээ хажуугаар нь тэгээ бас ажлаа амжуулна. Ялангуяа би доктор хийж явах, магистр хийж явахад би 2 магистр хийсэн шүү дээ. Тэгээ эхлээд курсынхаа ажлын магистр хийж явахдаа кафе энтерт ажиллаад тэгээ дараа нь нөгөө доктор хийх гэсэн чинь нөгөө курсын ажил чинь нөгөө заав судалгааны хичээлүүд үзсэн байх шаардлагатай. Тэгээд тэхийн тулд магистраа би бас судалгаагаар хийж исэн. Тэгээ дараа нь доктор хийх эрхээ авсан байгаа байхгүй. Тэгээд судалгааны магистраа хийж явахдаа юуныхаа сургуулийнхаа номын санд ажилладаг байсан. Тэгээд намын санд ажиллаад тэгээд дараа нь доктор хийж явахдаа би Австралийн засгийн газрын тэтгэлийг хамрагдаад тэгээд шалгалт энэ төр өгөө тэгээд Австралийн засгийн газрын тэтгэлийг аваад тэгээд тэтгэлэгт орсон учраас стипенд авдаг байсан. Тэгээд ер нь ерөнхийдөө тэр үед хангалттай байдаг байсан. Тэгээд доктор хийж явахдаа би хажуугаар нь бас нөгөө part timer багшилдаг байсан сургуультай. Тэгээд сургуультай багшлал тэгээд стипендээ аваад ерөнхийдөө амьдралд гайгүй л хүрээд яваад идэх байсан шүү дээ. Тэгээ нэг их амар бас өрлөг хүн биш л дээ би. Тэгээд тэрмэр нь бас нэмэр алсан л ах л та. Ямар гоё юм бэ. Бүр нараа хичээр бүр багчийн бүр ингээд станер ингээд биений ус ингээд босч штэ бүр бахмаар юм бэ ингээд бүр 2 мастер тэгээ Австралийн тэтгэлэг авсан гээд тэр танаараа бол бахархаж шүү. Манай сонсож байгаа хүмүүс маань ч гэсэн бүр маш баяртай байгаах танаас үг сонсож байгаа даа. За одоо ажиллаж байгаа ажлынхаа талаар хоёулаа танилцуулъя. Би тэр дээр товч танилцуулган дээрээ дурдаад өнгөрсөн байгаа. Specialist Academic Engagement гэсэн байгаа. За хоёулаа энэ ажлын талаар хоёулаа хүмүүстээ яг танилцуулъя. Тий. За энэ ажил маань Монгол руу яг шууд орчуулах нь яаж орчуулах нь би бас сайн мэдэхгүй. Гэхдээ би тайлбарлавал хүмүүс маань илүү их ойлгох байх. За тэгээд ямар ажил яг Specialist Academic Engagement болохоос өмнө би Deakin-д сурахуун ахлах зөвлөх хийдэг байсан. За тэр нь ямар ч учиртай байсан бэ гэхлээр одоо яг хичээлийнхаа одоо гол салбарынхаа хичээлийг заадаг, агуулгыг нь заадаг багш нар байгаа шүү дээ. За тэгээс ихтэй сургуульд орж байгаа оюутнууд маань ямар чадвартай байж иж тэр мэдлэгийг эзэмших хэрэгтэй байдгийм бэ? Ямар одоо чадварууд те унших, бичих уншина гэдэг чинь одоо маш олон академик судалгаануудыг уншиж байгаа шүү дээ. Тэр академик судалгаануудыг уншаад тэр оюутан тэрний тусламжтайгаар яаж мэдлэг бүтээдгийг ихтэй сургуулийн орчинд тий. За ихтэй сургуулийн орчинд ямар юугаар жанраар гэрийнхэн даалгавруудыг бичих ёстой. За тэр чинь бас нэг бичих чадвар. За тэгээд сэтгэх чадвар тий. Одоо шүүмж сэтгэлгээний тусламжтайгаар яаж одоо оюутан хүн мэдлэг бүтээх юм бэ? Тэгжээж одоо амжилттай сурнаа. За гэх мэтч та одоо сурах чадваруудыг одоо хичээлийн агуулгыг зааж байгаа багштай хамтраад хөтөлбөрт одоо нэвтрүүлэн оруулаад хөтөлбөр өөрчлөх, шинжлэх, боловсруулах дээр маш их ажилладаг байсан. За одоо Specialist Academic Engagement гэдэг маань ерөнхийдөө бас адилхан гэхдээ жоохон цар хүрээ өргөн болоо явчихж байгаа. За оюутнуудын одоо сурах арга барил дээр хөтөлбөрт өөрчлөлт оруулаад зогсохгүй, шинжилгээ зогсохгүй мөн түнчлэн одоо оюутнуудын сайн сайхан одоо well-being те яаж одоо энэ оюутан эрүүл одоо янз янзын өвчтөө сэтгхүүн одоо ямар нэгэн доголдолтой байсан ч гэсэн тэр оюутнуудыг яаж дэмжиж сургалтанд нь амжилт хүргэх вэ гэдэг талаас бид нар бас ажилладаг байгаа даа.
тий. Тэгээ энэ Австралч ерөнхийдөө оюутнуудынхаа мэдээж ихтэй сургуульчин одоо хамгийн гол хүмүүс нь л оюутнууд шүү дээ, тий. Тэр оюутнуудаа л аа тий тэр амжилтаа сургах бүх боломжоор нь хангахын тулд одоо бүх олон талаас нь л анхаардаг сургууль л та. Тий. Тэгээ ерөнхийдөө сар хүрээ нэмэгдээ. За тэгээд оюутнуудаас яаж суралцж ийдгийг нэг peer mentoring гэмээр миний ажилд бас ороод ирж байгаа. Тэгээ маш их өргөн сар хүрээтэй. Тэгээ тэр оюутан амжилттай сурахын тулд юу хэрэгтэй байна те сурахын талаас нь. Тий. Тэгээд ерөнхийдөө одооний миний ажил бол тий одоо leadership role гэх үү дээ. Тий илүү одоо strategic тийм талаас нь хандаж тийм өөрчлөлт оруулах олон салбаруудыг хооронд нь холбох тий тусгаарлал ганцаар одоо юу гэдгийг silo буюу бид нар ч одоо ерөөсөө хамтарч ажиллаж ижил оюутан төвтэй сургуулийг бий болоод байгаа байхгүй. Тэгээ зарим тохиолдолд өөр салбарууд ч хамтарч ажиллахгүй тустай ажиллаад байдаг байгаа байхгүй. Тэгээд одоо миний ажлын нэг зорилго гэх юм бол энэ олон салбар уудыг ямар чиглэлээр бид нар өөрсдөө хамтарч ажиллаж иж энэ оюутан төвтэй одоо жинхэнэ оюутан төвтэй сургалтын системийг бий болгох вэ гэдэг дээр одоо хамгийн гол төвлөрч ажилладаг гэх үү дээ. Аа. За тийм байна. Тэгэхээр ийм сая бол ингээд бүгдийг ингээд сайхан тайлбарлаад яг монголоор яг орчуулж болохгүй ч гэсэн те яг ингээ юу хийдгээ сайхан маш тодорхой тайлбарлаад өглөө гэж үзэж байна. За хоёлоо зөв хооллох тал руугаа сэдв рүүгээ орно. За та ер нь яагаад энэ зөв хооллох чиглэл рүү одоо те энэ салбар руу ер нь орсон юм бэ? Тэгээ одоо сонсож байгаа хүмүүс маань баахан боловсрол ихтэй сургууль ярьж ирсэн. Юу болоод хоол олоод явчихаа гэж гайхчихсан магадгүй. За тий анх би чинь анхч гэж би ерөнхийдөө нөгөө 10 дугаар ангиас хойш л мигрэнээр агих өвдөж эхэлсэн байхгүй юу. Тэгээ ерөнхийдөө маш олон жил мигрэн гэдэг нөгөө толгойн одоо мэдрэлийн нэг өвч юм да. Толгой их өвдөн. Нэг өвдөхөөрөө хэдэн хоногоор өвддөг. Айгүй зовлонтой. Минийх одоо архаг мигрэн байсан байгаад байгаа. Тэгээд олон жил өвдөж жагаад яг доктор хийж явахт чинь нөгөө өдөр шөнөгүй компьютер дээр суугаад гэрэл хараад завсар зайгүй толгой чи ажиллаад ирэхэд чи тэр мигрэн гэдэг өвчин минийх бол байнга одоо давтамжтай ирдэг байсан. Тэгээд айгүй зовлонтой амьдралын чанар буураад ирж байгаа. За тэгээд тэр чи айгүй хүчтэй юмнууд би уугаад байгаа байхгүй. Тэгэхээр чин тэр өвчтэй юмнууд чинь миний одоо тарих мэдрэлийг одоо сэргийг биш те улам одоо юу гэдгийг буурай, намдуу, унтуулсан тийм сул дорой тиймэрхүү маягтай миний одоо бие физиологийг болгоод ирсэн байгаа байхгүй. Ялангуяа миний тархийг одоо сайн ажилуулж чадахгүй. Тэгээд олон жил чи юм ууж явсан да. Тэгээд яг хуу эмчтэр очиж үзээл янз янзын юм сольж өгөөд ирсэн. Тэгээ намайг яг одоо хоолтой холбож ярьсан эмч бол ерөөсөй байгаагүй. Тэгээ Монголд очихраа Монгол дээр эмчтэр үзүүлээл Австралид янз янзын эмчтэр үзүүлээл нэг юм таарахгүй нэггүүд нөгөө юмор сольж өгөөл хүн дооцын нэмэлт тэгсгээд яваад исэн. Тэгээ би яг хуу өөрөө жоохон сониуцсан. Та ер нь ямиг яагаад ийм байдгийг, яагаад ийм байх учиртай энэ чинь тэгж өөрөөсөө гэж асуулт асуудаг. Тэгээ асуултныхаа хариултыг бас олох сонирхолтой тийм нэг сонин хүн. Тэгээд яг өөрөө авахж судалж явсаар хагаад энэ мигрэн гэдэг зүйлийг чинь хоолой зөксүүлээд идчих юм бол зүгээр болж болдгийм байна гэд тийм подкаст ихэлж сонсоо тэгээ өөрөө судалж ухаж ойлгосоор хагаад тэр кето гэдэг хоолоор хооллоод тэгээ мигрэн гэдэг өвчнөөсөө нэг салсан түүх байгаа. Тэгээд яг судалж байх хоорондоо ганцхан мигрэн биш ер нь энэ хоол гэдэг зүйлтэй энэ олон архаг өвчнүүд чинь бүгдээрээ холбоотой байдгийм байна гэдгийг олж мэдсэн байгаа байхгүй. Тэгээ яг би ч өөрөө судлаач хүн болохоор дандаа нөгөө судалгаа л уншина. Тэгээ нэг мэдсэн уншаад тэмдэглэл хийгээд яваад байсан чинь амар олон дэвтэрийн тэмдэглэл хийгээд бүр зөндөө их судалгаа уншчихсан. Нөгөө бараг л дахиад нэг PhD диссертац бичихээр юм болчихж байгаа байхгүй юу. Тэгээд тэгээд бичээд яваад шин. Тэгээд яг ерөнхийдөө
өөрийгөө ингэж явж байгаад эдгээр ч гэсэн хүн чинь энэ олон зүйлүүдийг манай монголчууд мэдэх хэрэгтэй юм байна. Тэгээд хажуугаар нь гэрийнхэнтэй хэлээл, найз нөхөдтэй хэлээл ингээл яваадсэн. Тэгэл хүмүүс энэ зүйлүүдээ бусад хүмүүс чинь мэдэхгүй явж байгаа штэ. Тэгээд ерөнхий өөр бусад монголчуудаа би яаж одоо хүрэх вэ гэхлээр чинь номоор л хүрэх хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд суугаад номоо бичсэн дээ. Тэгээ хоол ба хөвшмөл төөрөглийн тайлал. Тэгээд судалж уншиж яхад чинь амар олон төөрөгдөл би өөрөө орцсон явж исэн байгаа байхгүй. Тэр төөрөгдлүүд бүгдээрээ гаргаад тийм тэгээд яг одоо үнэн бодит мэдлэг гэдэг чинь ийм байдгийм байна гэдэг ингээд шүүлтүүрээр гаргаад ирсэн. Тэгээд тэрийг ном болгоод монголчуудаа эхлээд 2022 онд хоол ба хөвшмөл төөрөглийн тайлал гэдэг номоо бичиж гаргаж ирсэн. Тэгээд тий их олон хүнд хүрч явах шиг байна. Тий. Тэгээ 2022 онд гарсан ном маань бас одоо болтол бас шилдэг бодлуулалтын нэг номны нэгээр явж байгаа мэлээ шүү дээ тий. Тий, одоо үнд хүрээл яваад ах шиг байна тий. За тийм байна. Тэгэхээр би одоо ингээ хүмүүс маань бас ингээд мэдээж ингээд тэ бас шим тижээлийн одоо зөвлөх хүн орж байгаа болохоор бас ингээд асуугаасаа гэсэн асуултуудыг бас асуух гээд хичээе л да. Тэгэхээр gluten free хоол гэдэг. Тэ одоо бүр gluten free өмнө нь бол мэдгүй олон жилийн өмнө тэгж ярьдаг ч байсан эсвэл мэддэг байсан юм уу судалгаа байдаг байсан юм уу бөөмэд. За gluten free хоол гэж бас их ярьдаг болжээ. Тэгэхээр ер нь яагаад бас хүнд хэрэггүй гэж тэ бас тэгээд одоо дээр үед за одоо бид нарыг жоохон байхад юм уу аав ээж маань залуу байхад ер нь тийм юм байхгүй тэгэл ерөөсөө идтгээ идэл юу глютен тэ ингээл бас одоо монголоор глютен фри гэж одоо цардуул гэх үү тэ цардуул тий цавуулаг тий уураг урмалд үр тарианд байдаг тий. Тэгээ тэр чинь тий ерөнхийдөө зүгээр дээр үед яг оншилгоо тий баг уншиж байгаа гэж мэддэггүй л байсан баг. Тэгээ анх тэр чинь нэг Дааны хүүхдийн эмч хүн анзаарсан юм бэлээ нэг 1940-оос 50 оны хавцаа. Тэгээд хүүхдүүд хурж ирэл тэр үед чинь бас үүр тариа талах хоол энэ хомс үе байсан шүү дээ. Тэгээд талах тариа зарим нэгэн хүүхдүүд талах тариа олдсон үедээ идсэн үедээ гидсэн өвдөд лачин актер биеийн өвдөд ороод ирдэг. Тэгээд талах нь олдохгүй, гурил нь олдохгүй байгаа үед идээгүй үед нь зүгээр болчиход байсан нэг тэр эмч анзаарсан байгаа юм л да. Тэгээд тэгвэл энэ үүр тарианд байдаг энэ глютен гэдэг уургаас болоод энэ хүүхдүүд гидсэн хямраад янз янзын одоо шинж тэмдгүүд илрээд байгаа юм байна гэдэг энэ хүн эхэлж анзаараад тогтоосон байгаа даа. Тэгээд тэрнээс хойш одоо бас техникэл шинжлэх ухаан сайжраад тэр тест онцлогоонууд нь сайжраад 1980-аас 90 онд илүү их илэрч гарч ирээд тэгээд gluten free diet гэдэг зүйлийг гаргасан юм бэлээ. Тэгээд gluten free diet гэдэг нь илүү цавуулгаар тий одоо жишээлбэл юунд будаа төрөл бүрийн будаа одоо цавуулаг байхгүй цардуулаар хийсэн одоо яг тэр глютентэй адилхан төрлийн хүнсийг бий болгож орлуулж гаргаж ирсэн тийм түүхтэй байдаг юм билэ. Тэгээд түрнээс хойш тэгээд яг gluten free гэдэг чинь яг нарийн одоо өвчтөй холбож ярих юм бол тэр цeliac буюу одоо ерөөсөө глютен тэр үүр тарианд байдаг цавуулаг уургийг идэж ерөөсөө болохгүй тийм өвчин байгаа даахгүй цeliac өвчин. Гэхдээ цeliac өвчнөөс наан цавуулагт одоо юу гэдгийг мэдрэмтгий эзэстэй. Гэхдээ цавуулаг ерөөсөө идэж болохгүй гэж ойлгож болохгүй. Тэгэхээр тодорхой нэгэн тохируулаад идэж болно. Мэдрэмтгий эзэстэй хүмүүс маш их байна. Тэгээд явж байж тэгээ зөвхөн энэ цавуулагч нь мэдээж одоо гидсэнд ороод боловсрж байгаа ч гэсэн миний одоо мигрэнтэй тарих мэдрэлийн үйл ажиллагаатай энэ цавуулагийг хасахад цавуулаг цардуул хоёрыг хоёуланг нь хасаад ерөнхийдөө энэ үүр тарианаас орж ирж байгаа нүүрс усыг хасаад ирэхэр чинь эн чинь биед ороод глюкоз бол задраад байгаа байхгүй. Тэгээ миний тархитайгаа холбоотой ярихад зөвхөн тархич биш чаа. Одоо ерөнхийдөө энэ Альцгеймер зүнэглэл янз янзын одоо сэтгэл готрал, сэтгэл түгшил одоо шизофрени төрөл бүрийн одоо сэтгэл мэдрэмжтэй холбоотой энэ өвчнүүд ч гэсэндээ энэ
глюкозын тархины одоо глюкозыг метаболайз буюу боловсруулах чадвараа алдсан байгаад байгаа байхгүй юу. Тэгээ тиймэрхүү өвчтөе хүмүүс ч гэсэн энэ глютен ерөнхийдөө энэ өндөр нүүрс усаас хэсэгтээ татгалзаад бусад төрлийн уургалаг эслэгтэй тиймэрхүү төрлийн хоолуудаа идээд явхад өвчнийхээ шинж тэмдэг нь маш ихээр одоо багасж байна гэсэн судалгаанууд аюул их гарч ирж байгаа одоо. Тийм болохоор глютен гэдэг маань зөвхөн цeliac өвчин гэж ойлгож болохгүй зөвхөн одоо гиз тэй холбоотой гэж ойлгож болохгүй. Ерөнхийдөө маш олон төрлийн өвчтөе бас өвчний суурьуд нь болж байгаа юм байлээ. Гэхдээ энийг ерөөсөө идэж болохгүй муу хоол гэж ойлгож болохгүй. Тэр хүн суурь эрүүл мэнд ямар байна, ямар өвчтөе байна гэдгээсээ шалтгаалаад тодорхой нэгэн хэмжээгээр одоо багасгах эсвэл идэхгүй байж байгаад өвчнийхээ чимдгийг одоо багасгаад ирсэн тохиолдолд буцаагаад идэх боломж байгаад байгаа байхгүй юу. Тэгээ энэ зүгээр би аюулгүй энгийнээр хэлэхэд ийм байгаад байгаа. Тэгээд бүр дэлгэрэнгүй мэдээлүүд нь яг хуу миний ном энтерт байгаа л да. Тэгээд ерөнхийдөө юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр энэ gluten free одоо бишрэл цавуулаг уургийг хоол хүнснээс хасахад эсвэл багасгахад маш олон өвчний шинж тэмдгүүд нь багасаад тэр хүний эрүүл мэнд сайжрах боломж байна гэдгийг одоо маш олон судалгаагаар гаргаж ирээд байгаа юм билээ. Аха. За тийм ээ. Тэгэхээр та мэдээж илүү их мэдээллийг хүсвэл мэдээж дараагчийн манаас гаргасан номнуудыг манаас үзээрэй бас хийх маань нараагч маань бас reels юунууд бас богино бичлэгүүд оруулдаг шүү дээ. Аюу хэрэгтэй мэдээлэлээр бичлэгүүд оруулдаг шүү. Та бүхэн бас ямар пэйж вүлээ? Nara likes healthy likes healthy гэдэг. Тийм бас Facebook пэйжээр н ороод хараад айгүй хэрэгтэй мэдээллүүдэд дүүрэн reels-үүд байдаг шүү. За тэгэхээр бас dairy free гэд бас гараад ирсэн. Тэгэхээр тий сүү болон сүүн бүтээгдэхүүний талаар. Тэгэхээр бас энэ одоо хүнд одоо муу гэд бас яриад байдаг болсон байгаа. Тэгээ тэрний талаар Тэр чинь ерөөсөө л аюу энгийн зүйл. Ягаад гэвэл сүүн дотор чинь лактаза фермент байгаа штэ. Тэгэхээр чинь ерөөсөө л хүүхэд байхад лактаза фермент маш ихээр ялгарч идэг. Тэгэл насанд хүрээд том болоод ирэхэд чинь дээр лактаза ферментийн ялгаралт нь багасаад ирдэг байгаа байхгүй цаанаасаа. Тийм болохоор л одоо насанд хүрсэн хүмүүс одоо сүү ингээд ууглаар гизгүзэн дүүрээд хий гараад ингээд боловсруул сайн чаддаггүй шүү дээ. Тийм учраас яг тэрнтэй л холбоотой. Тийм болохоор би одоо жишээлбэл баг сүү уудаггүй. Гэхдээ энэ цагаан эдээ идэж болохгүй гэсэн үг биш шүү дээ. Сүүг одоо сайхан боловсруулад эсэлдүүлээд тарг хийхтэй. Одоо эсэг цагаан эдээ манай монголчууд маш их иддэг шээ тий. Тэгэхээр чин эсэг цагаан эдээ чинь тэр лактоз нь маш бага байдаг байгаа байхгүй. Маш бага тэр сүүний сахар нь гэхүү дээ. Тэгээ сүүний сахар нь багасаад ирж байгаа байхгүй. Тэгээ сүүний сахар нь багасаад ирэхлээр угаасаа тэр лактаза ферментийг ялгаруулж тэр хэмжээгээр ялгаруулж чаддаггүй одоо насан турш хүн маань тэр эсэг цагаан эдэг сайн боловсруулж чаддаг байгаа байхгүй. Яг эсэг цагаан эдэг тэр сүүний сахар нь маш бага хэмжээтэй байж идэг. Тэгээ зарим тохиолдолд бас яг сүүний уурганд сүүний уурганд бас харшилтай хүмүүс байж идэг. Тэгээд лактаза фермент бага ялгардаг тохиолдолд мөн түншлэн сүүний уурагт харшилтай хүн маань ялангуяа одоо боловсроогүй яг сүүгээр нь хэрэглэхэд маш их одоо гидсэн тавгууддаг хий гардаг арсан дээр нь батг гардаг гэх мэтчлэн сөрөг нөлөөнүүд гарч ирээд байгаа. Тэгээ бүр цаашлаад энийг арга хэмжээ авахгүй байгаадах юм бол одоо гис хотоодны янз янзын бас өрөвсөлт өвчнгүүд үүсэх аюултай байдаг юм билэ. Тийм болохоор би бол сүүг бол аягаар ерөөсөө уудаггүй. Гэхдээ таргийг бол маш ихээр иддэг. Кефир байна. За бяцлагууд байна. Хатуу бяцлах арц центрийг бол тодорхой тохируулаад идчихэж бол болно. Тэгэхээр ер нь одоо за намайг баг багт ч тэр ер нь за сүү сайн кальц ихтэй сүү сайн сүүн бүтээгдэхүүн сайн хэрэглэл ингээл тэгдэг байсан. Тэгэл одоо ч гэсэн одоо ингээл кофегаа уухтаа сүүтэй уугаад ингээл явж л байна л да. Тэгэл сүүтэй цай эдэргээл монголчууд маань их уудаг те. Тэгэхээр ер нь бол жоохон танд сонсогч нарт маа хэлэх
хэлье гэвэл ер нь сүүгээ жоохон багасгах гэж хэлэх үү те? Хэлдэг гэсэн үг үү те? Тэгвэл Тий, яг уу ерөнхийдөө гайгүй тохируулаад уугаад байх юм бол болно л доо. Жишээлбэл сүйдээ цай ихэрч ихэнх нь ус те. Тэгээд сүүгээ тодорхой хэмжээгээр хийгээд тэгээд ганц 2 аргыг уухад бол нэг их актив нөлөөлөхгүй байх. Лактаз фермент нь бүр ялгархгүй гэсэн үг биш те. Тодорхой хэмжээгээр ялгарч л байгаа. Тэгээд бага хэмжээний сүү орж ирэхэд бол тэр нь задлаад боловсруулах боломж байгаа. Тэгээд харин аягаар байнга сүү уугаад байхад л тохиромжгүй байх гэж би бодож байна. Тэгээ түүнээс биш монголчууд маа сайхан сүдээ цайгаа уугаад хэрэглээд яваад иж болно. Гэхдээ ерөнхийдөө гиз хотоод нь өрөвсөлттэй хүн байх юм бол тодорхой хэмжээгээр бас сүү цагаан эдээ нэг хэсэгтээ идэхгүй байжгаад тий ялангуяа тэр лактоз сүүний сахар нь ихтэй сүү хэлбэрээр нь те хэрэглэхгүй байжгаад гиз хотоодоо сайхан зүгээр болгосныхан дараа сүдэ цайнтраа буцаагаад уужиж болно. Тэгээ би ерөнхийдөө энэ хормыг ашиглаад нэг юм хэлчихье. Ер нь хоолыг бүр сайн муу гэж би ерөөсөө ярьдаггүй. Тэгээ яг тохируулаад хүн идэхэд суур эрүүл мэнд нь ямар байна? Би одоо суур эрүүл мэнд нь сайн те аливаа нэгэн хоолыг сайн боловсруулж чаддаг ямар нэгэн хүчний шин шимдэг байхгүй байх юм бол тэгээ эрүүл сайхан одоо бүхэл хоолоодоо тохируулаад идэж болно шүү дээ. Янз янзын одоо өвчтөө суур эрүүл мэнд нь бас сайн бус байх юм бол юу гэдгээсээ шалтгаалаад тодорхой нэгэн хоолны одоо бүлгийг хасаад эсвэл багасгаад тэгээд сайхан яваанда зөв хоолоод ирэхэр чи эрүүл сайхан болоод ирнэ шүү дээ. Тэгээд дараа нь тохируулаад хэрэглээд явж болно. Гэхдээ энэ дээр хит боловсруулсан хит амттай ууц савнд байж идэг дэлгүүрийн лангуу дээр олон сар жилээр байж идэг хоолыг бол яриаг үсэн. Тэр хоолуудыг ерөнхийдөө идээд хэрэггүй. Бүр хаяал юу юм гэхээс шүү дээ. Зөв. Ааха. Тэгэхээр нөгөө энд ингээд супермаркетын зангуун дээр идэв штэ нөгөө удаан хугацаанд хадгалах сүү тэ эсвэл зүгээр одоо ингээд хөрөгчөнд байгаа сүү ингээд эдгээр ингээд тэгэхээр ер нь удаан хадгалдаг сүүнээс илүү зүгээр сүүгээ энгийн сүүгээ хийх биш үү тий. Тий. Тэр чин дандаа л нөгөө нэмэлтээр тэр ламуудаар удаан байлгахын тулд нэмэлтээр л юм хийчихсэн байгаад байгаа байхгүй тий. Аль болох тийм илүү нэмэлтээр хийсэн орцхуу яг өөрөөрөө байгаа орцтой хоолуудаас түлхүү идээд явж байхад бол ерөнхийдөө зүгээр шүү дээ тий. Тэгэхээр за ингээд одоо энд бол ингээ хоёр янзын сүү байдаг тий. Нэг нь light, нөгөөх нь full cream гэдэг ингээд бүтэн сүү байдаг тий. Тэгэхээр ер нь light-ийн үйл ер нь арай healthy гэж би бол ойлгоод илүү тэр тал руугаа ингээд төвлөрөх гэдэг байхгүй. Манай хүн болохоор за нөө энэ чинь өтгний нав юу амтгүй штэ өтгний нав зөв кофе хийхэд амттан дээр зүгээр full cream-ийг авчих гэдэг байхгүй. Тэгэхээр таны зүгээс зөвлөхөд Тэгээ би бол ерөнхийдөө full юу сүү авах юм бол full cream-ийг л авдаг. Яг уу гол ялгаа нь гэх юм бол калори full cream одоо яг юу өөх тусыг ингээд шүүж аваагүй те яг ингээ байгаагаар нь байгаа тэр сүү маань илүү калоритой нөгөө тосын шүүгээд авчихсан light milk нь болохоор калори багтай болоо явчихж байгаа байхгүй. Гэхдээ ингээд нөгөө юуных нь сахарын орцыг харахаар юу тусын шүүгээд авчихсан сүүнд сахарын орц нь илүү их үжидэг байгаа. Нөх их биш гэхдээ илүү их. Нэх муу сайн гэж ярихаасаа илүү хэрвээ өөрт нь тосхуу сүү тэгээд кофегаа амтлаад уухад сайхан амттай санагддаг байх юм бол дайжгүй шүү дээ. Тэгээд сайхан тослогтой сүүгээ аваад уух дуртай хүн байх юм бол тослогтой сүүн л илүү дээр байх гэж би боддоо шүү дээ. Тэгвэл илүү гоё амттай тий. За тийм байна. За тэгэхээр ер нь хүн болгонд л одоо бас нэг жингээ хасах бас нэг туйлын ирмэлцэл зориг байдаг те. Тэгэхээр тийм зоригтой хүнд та ер нь ямар хоолны дэглэм санал болгох вэ? Тэгээд ер нь кето гэл ингээл ер нь янз янзын л аргууд байдаг. Тэгээд яг та хүмүүстэй бас яг юу гэж зөвлөж байгаа вэ? Номон дээр бас ямар зүйл бичээстэй байгаа. За жин хасах гэдэг чинь ерөнхийдөө зүгээр айгүй энгийн өнцгөөс нь ярихад илүүдэл калориол хоолол илүүдүүлж идэхгүй өөрөөр хэлбэл тэр хүн өдөрт авах калориосоо эцэггээсээ илүүдүүлэхгүй л жоохон багасгаад идээд яваад ах юм бол жин бол хасагдана. Жин хасна гэдэг чинь ерөнхийдөө айгүй их
тайлбарлахад айгүй амархан, хэлэхэд айгүй амархан. Гэхдээ яг хуу биелүүлээд урт хугацаанд хийгээд явхад ямар аргаар жингээ хасж ийн гэдгээсээ шалтгаалаад бас жоохон амаргүй байдаг тал байгаа. Яагаад гэвэл хоол бол хаасайгүй шүү дээ. Тэр илчлэгийг илүүдүүлээд идэх айгүй амархан байгаад байгаа байхгүй юу? Тийм болохоор яг жин хасах зорилготой хүн маань жин хасна гэдэг чинь зөвхөн одоо сайхан гой гойлог болоо зогсохгүй, хувцсан гой таараа зогсохгүй мөн түншлэн цаана эрүүл мэнд явж байгаа шүү дээ. Одоо тархалгалт илүүдэл чинь бол маш ихсэж байгаа орчин үед насан турш хүн гэхгүй хүүхдүүдийн дунд бол жилийн жингийн илүүдэл маш их элбэг болж байгаа. Түүнийгээ дагаад янз янзын одоо архаг өвчнүүд бий болж байгаа байхгүй. Тийм болохоор эрүүл мэндийнхаа одоо эрүүл мэндэ бодоод илүүдэл жинтэй байх бол жингээ хассан дээр гэхдээ хасахдаа ямар аргаар хасвал надад илүү тохиромжтой вэ? Ямар аргаар хасах юм бол би урт хугацаанд жингээ бусаагаад авахгүйгээр барьж чадах вэ гэдэг аргаал хүн өөрөө сонгох хэрэгтэй. За яг хөө миний хоолой засаад биеэ зас гэдэг дээр дандаа шинжлэх ухааны баримттай судалгаатайгаа одоо шилдэг жин хасахад одоо ерөнхийдөө шилдэг 8 аргууд нь орсон байгаад байгаа. Тэгээ жин хасах гэдэг нь ганцхан илчлэг илүүдүүлж идээд байгаа юм биш. Мөн түүнчлэн одоо орчин үед стресс маш их байна те. Стресс байнга өндөр байгаад байна гэдэг чинь угаасаа байглаасаа стрессийн тэр кортизол даавар маань өглөө ялгараад та сэрээрээ босороо өдрөө эхлэвэ гэж цаанаасаа ялгарч гарч ирэл тэгэл өдөр дундаа жоохон багасаад өшөөний орой болоод ирэхэд буураад зөрүүлээд мелатонин одоо тайвшруулахтай унтуулах даавар ялгараад ингээ 24 цагийнхаа хэмнэлээр тэр кортизол даавар маань ялгараад буураад явж идэг болж байна. Одооний нийгэмд бол энэ кортизол даавар чинь өглөө өдөр орой шөнөгүй стресссэн үед маш өндөр байгаад байгаа байхгүй сэтгэл төвшсөн, санаа зовсон, стресссэн, бухимдсан тийм тохиолдол бол хүмүүс бол маш их байгаад байгаа учраас тэр кортизол даавар нь байнга өндөр байгаад байгаа байхгүй. Энэ кортизол даавар байнга өндөр байгаад тахлаар нойр булчирхаанаас инсулин даавар байнга ялгараад идэг байгаад байгаа. Тэгээд инсулин даавар ч өөрөө яг цуснд орсон глюкозыг зохицуулж идэг даавар ч гэсэн мөн түүнчлэн хажуугаар нь одоо үүхийг бий болгох, томруулах үйлчилгээтэй даавар байгаад байгаа байхгүй. Тэгээд бас одоо жингийн илүүдэлтэй хүмүүс маань хоолн дээр анхаарсан ч гэсэн ажил амьдралын шалтгаануудаас болоод стресс нь буурахгүй байгаад байгаа тохиолдол бас жингээ хасч чадахгүй байх тохиолдол байгаа. Тийм болохоор одоо стрессгүй амьдрал гэж юу нь юу байх вэ те? Тэр стрессээ яаж зохицуулах вэ гэдгээ сайхан ойлгох хэрэгтэй. За тэгээ калори дээр хэлэхэд яг томьёо үүдэг тэр томьёогоо бодоод гаргаад өдөрт нэг иймэрхүү хоол идэх юм байна гэдгээ ойлгоод за тэр хоолн дээр ямар юм оруулах вэ гэхээр уурга түлхүү идэх хэрэгтэй, махаа түлхүү идэх хэрэгтэй. Тэгээ яагаад гэвэл ялангуяа одоо мах одоо амьтны гаралтай уурга, заавармлын гаралтай уурга байсан ч болно. Илүү одоо уурглаг хоол маань үеиг байдаг байгаа байхгүй юу. За тэгээд хүн өсгөөд ирэхэд л бууж өгөөл хоолоо идчихдэг. Хичнээн жин хасах зорилготой хүн байсан ч гэсэн өсөөд ирэхэд за яг хэсэгтээ бүрийж байгаа л нэг мөчөд л бууж өгөөл хоол аваад иддэг л байгаа байхгүй. Тэгээд тэр өсөж явсан хүн чинь нэг идчихээрээ хамаагүй холиод утгаад идчихдэг. Тийм болохоор аль болох л өсөхгүй байх хэрэгтэй. Тийм болохоор уургалаг хоолоо түлхүү үдээд, махаа түлхүү үдээд, хажуугаар нь баг зэрэг өөх өдөртэйгээ хамаагүй идэж болно шүү дээ. Тэгээ хамгийн гол нь энэ их сахартай ундаа амтлаг энэ чихэр бичээ тиймэрхүү зүйлүүдийг аль болох идэхгүй байх хэрэгтэй. Бүр бас идэхгүй хориход бас ялангуяа чихэрлэг амттай хоолнд хүнсэнд дуртай хүмүүс маань гинт хорчихлоор бас стрессэд ирдэг гэж байгаа. Тийм болохоор одоо ундаа байнга уудаг хүн байх юм бол зоригтой хөрөнгө хүртлээ одоо сахаргүй кола, сахаргүй тэр янз янзын ундаанууд байна шүү дээ. Тэгээд хаяа өдөртөө ганц удаа ч гэдэг юм уу, 7 хоногт ганц 2 удаа ч гэдэг юм хэрглэж ийж болно. Тэгээд хажуугаар нь бас эслэг түлхүү идчихвэл зүгээр нүүрс усаа бас ерөөсөө хорж болохгүй шүү дээ. Тэгээ тохируулаад идчихэж болно. Зорилго бол жин хасах байгаа юм бол тий. Хэрэв зорилго жингээ хасна бас хажуугаар нь суур эрүүл мэнд муутай байх юм бол янз янзын өвчтэй байх юм бол
бас одоо өөр аргаар кето аргаар ч гэдэг юм уу нүүр хүсийг нэгсгтээ идэхгүй байх ч гэдэг юм уу аргууд бас байгаа. За тэгээд тэр аргууд нь төлхөө миний эхний номон дээр байж идэг. За тэгээд жин хасах зорилготой хүмүүс бас нойрон дээр анхаарах хэрэгтэй. Нойр муутай хоноод яваад ах юм бол бас жингээ бууруулж чаддаггүй байгаад байгаа юм. Тийм. За мэдээж дасгал хөдөлгөөн чухал. Гэхдээ жин хасахад биш тий дасгал хөдөлгөөн нэгдүгээрт ордоггүй. Хоол нэгдүгээрт ордог байгаа. Хоол, стресс, нойр. За тэгээд дасгал хөдөлгөөн тий. Жин хасна гэдэг чинь хүмүүс нь за шууд л одоо жимд ороод маш ихээр дасгал хийгээд тэгээд хоолоо маш их хэмжээгээр хасаад одоо бас манай мөсгөчүүдийн дунд жин хасна гэхэлэр нөгөө мосоо хасна гэж бас ойлгоод байдаг ойлголт байна. Ногоо салаад төлөх үедээ тэр чинь буруу аргаар хооллоод байгаа байхгүй юу? Мөн эсвэл одоо хамаг юм хасаад нэг төрлийн одоо хоолоор дагнаад шиг юм уу мацаг их барьж гэн тий. Тэгэхэр чин мацаг муу биш мацаг бас тохируулаад хэрэглэх юм бол маш сайн. Гэхдээ ганжийн хасах зорилготой хүн байх юм бол гинт одоо хамаг юм хасаад шууд мацаг руу ороод шууд ихээр дасгал хийгээд ингэхэр чин эн чин надад стресс болж хувирж орж ирээд байна өө. Би сайхан одоо тэг өсөхгүйгээр тайван жингээ хасах боломжийг олгож гэнэ үү гэдгийг хүн өөрөө бас бодох хэрэгтэй л дээ. Тийм. Тэгээ янз янзын надад ямар арга нь кето аргаар хооллоо жингээ хасж иж болж байна. Ягаад гэвэл кето хоол маань одоо өөх тустай уургалаг төрлийн хоол иддэг учраас тэр хүн бас нэг хэсэгтээ хоол идэхгүйгээр тэг үеиг хоол идэж яваад байгаа учраас олон цагийн хугацаанд хоол идэхгүй явах боломжтой болж байгаа байхгүй. Тэгээ идэх хоолны төрөл нь басаад ирэхлээр тэр хүний идэх одоо бие рүү орох калори бас багасаад ирж байгаа байхгүй. Тий. Тэгээд кето хоолыг бол мацагтай харьцуулан хийхэд бол их сайхан тохиромжтой байдаг. Чин хасах зорилготой хүн байх юм бол бас тэр аргаар хасаж болно. Тэгээ хүн зорилгоосоо шалтгаалаад тэр хүнд нь ямар арга тохирч байна, ямар хооллох арга тохирч байна, тэрийгээ би урт хугацаанд бариад яваад чаднаа гэх юм бол янз янзын аргаар жингээ хасаж болно. Тэгэхээр одоо та түрүү хэллээ шүү дээ мацаг бариад ингээд бас яаж болно гэд. Гэхдээ ингээд мацгийг ингээд за барьлаа, сайхан турлаа, тэг хүссэн жиндээ хүрлээ гэж бодъё. Одоо тэр хүн чинь тэг байнга тэг мацгаараа авахгүй шүү дээ. Буцаад нөгөө эргээд нөгөө хоолтынхоо буцаад нөгөө систем рүү ороод ирэхээр буцаад жингээ авах магадлал өндөр тий. Тий шүү дээ. Дандаа салаад идэж яваад байхгүй, дандаа мацаг бариад яваад байхгүй. Тийм болохоор хүмүүс нөгөө жин хасна гэхлээр хэр хугацаанд ерөнхийдөө л энэ эрүүл хооллолт гэдэг чинь насан туршийн юм шүү дээ. Тий. Яг гоо ихэнх хүмүүс жин хасна гэхлээр чинь нэг хэсэг хугацааг бодоод байгаа байхгүй. 6 сард би жингээ хасчээ, 3 сар жингээ хасчээ, 100 жингээ хасчээ гэдэг юм уу те. Тэгээд 100 өнгөрсний дараа юу идэх гээд байгаа юм те. Дандаа мацгаа үргэлжлүүлэх гээд байгаа юм уу? Дандаа ногоо салаадаа, дандаа таргаар мацаг бариад мэдгүй тарганы мацаг ч гэнэ үү, юунийч мацаг ч гэнэ үү. Янз янзын юмс гарч ирээд нь шүү дээ. Тэрийг би урт хугацаанд барьж чадах уугүй юу гэдэг чинь асуудал болоод байгаа байхгүй юу. Тийм болохоор яг иддэг хоолоо би нөгөө актер амтлаг сахар гурил ихтэй хоолуудыг яриаггүй. Гэхдээ гурилаа тодорхой хэмжээгээр идчихэж болно, будаагч гэсэн тодорхой хэмжээгээр идчихэж болно. Гэхдээ урт хугацаанд би ямар хоол идэх вэ? Надад ямар тохиромжтой вэ гэдгээл хүн өөрөө сайхан тооцоолон бодох хэрэгтэй. Тэгээд богино хугацаанд кето бариад мацаг бариад сайхан хоолоо тохируулж идэж сураад кето бариад мацаг бариад яваад гэдэг чинь давхар тэр хүн чинь цаана дотроосоо эрүүлжиж яваад ирж байгаа байхгүй юу? Эрүүлжээд өвчнийхээ шин тэмдэг нь багасаад бас жингээсээ сайхан хасаад ирэхш өрөвсөл нь буураад ирж байгаа. Кето хоол чинь өрөвслийн эсрэг тэмдчихдэг хоол байгаа байхгүй юу? Бас тэгэхээр чинь давхар эрүүлжээд давхар жингээ хасаад зорилгодоо хүрчээд дараа нь эрүүлжээд ирсэн сайхан болсон хүн чинь калори илүүдүүлэхгүйгээр идэх дуртай хоолуудаа тохируулаад идэж яваад гэж бодсон шүү дээ. Гэхдээ уурга номер 1 гэдгийг ерөөсөө ямар ч хоол идсэн уурга номер 1 гэдгийг мартаж болохгүй. Тэгээ жингээ хасна гэдэг чинь бид нар чинь бас булчингаа хасахгүй тий. Тэгээ булчингаа айлуулах чанга байлга булчингаа алдахгүйгээр жингээ хасахыг бас ярьж байгаа шүү дээ. Жин хасна гэдэг чинь илүүдл өөхийг л хасах гэдэг байгаа шүү дээ. Түүнээс булчин энтрийг басгах гэсэн ойлголтод биш тий. Тэгэхээр эрүүл бос олоо авчих тий. Тий.
Аха. Тэгэхээр би бас яг таны хэлдэг үнэ. Ерөөсөө хүмүүс дасгал хийгээл яста сайхан дурчин. Хамгийн чухал нь ерөөсөө хоол аваад байгаа байхгүй юу? Мгм. Хүн тэ 80% нь бараг хоол, 20% тэр дасгал бараг тийм хасгал нөлөөлөд байгаа юм шиг санагдсан. Яаж би өөрөө ч гэсэн бас сая биеэрээ мэдэрсэн л да ковидын үед хүмүүс маань яста жин нэмлээ л гэсэн. Тэ ер нь бараг нэг 80 90% хүмүүс нь ер нь дандаа жин нэмсэн гэж ярьсан тэ. Миний хувьд болсон чи яасан гэсэн чинь яг ингээд одоо энэ чинь ажилдаа явахгүй яг гэртээ байгаа. Одоо юу их вэ? За гадуур нэг алхах. Яг тухайн үед бас нэг ойр хаваараад нэг 5 км алхах гэдэг нэг Викториат чинь нэг тийм дүрмтэй. За тэгээ яг тэр дотроо ингээд за юу хийх вэ? Одоо гадуур гарч болохгүй юм чинь сайхан хүүхдүүдээ аваад ахгаад. За тэгээ алхангуудаа орж ирээд хоолн дээр анхаараа гадуур хоол идэхгүй те ингээ яг ингээд гэртээ хоол хийгээд тэгээ юу хийж идсэн гэсэн чинь нөгөөдг нь chicken breast буюу те дахианы цэжмэлтэй салаад өдрийн ланч нь тийм. Тэгээ мэдээж дахиад үдээс хойш дахиад алхана. Бас тийм 5 км, 5 6 км нохоод байгаа хүүхдүүд тэгээ бөөнөр алхаал. Тэгээд ирсэн чинь аюу гой ингээ бүр жин хасаад нэр нилээ жин хассан. Тэгэхээр яг хүн э, тэр яг хоол гэдэг чинь амар чухалдгийг бол би тэрнээр амар анзаарсан байхгүй юу. Тэгээд хичнээн хүн хоолоо зохицуулж идэхгүй одоо тэр илчлэгтэй хоол идээд ингээд түрүү таны хэлдэг шиг чихэртэй ундаа уугаад ингээд яваад тэгээд аюу их тасгал хийсэн ч ямар ч нэмэргүй л агаад байгаа байхгүй тий. Тий. Тэг жин хасна гэдэг чинь ерөнхийдөө эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй жин хасна гэдэг чинь өөхнөөсөө салахыг л хэлж байгаа шүү дээ. Тэгээ түүнээс биш өдөрт нэг сахартай ундаа уугаад нэг кекс идээд тэгээд жин хасагдана шүү дээ. Тэ тэр чинь эрүүл бусаар жингээ хасаад байгаа байхгүй. Тий. Тэгэхээр яг эрүүлэр тэгээ урт хугацаанд үргэлжлэх тэр хоолны эрүүлтийг хэлмээр яваад та бол урт хугацаанд бас яг жингээ бариад явна гэсэн үг тий. Харин олон ч хүн мэдчихэл байгаа хаа да тэгэл хэрэгжүүлэх нь л юу юм тий тэр нь л жоохон юу болохоос биш. За тийм байна. Тэгэхээр одоо хоёлоо өглөөний цайны талаар ярина. Тэгээд ер нь одоо олон ч reels явдаг болж Facebook-аар дөрөв. За өглөө хөлөн гарахгүй шүү. Өглөө юм мэднэ. Тэгээ нойр булчирхаагаа ажиллуулъя гэл ингээл зөндөө зөвлөгөөнүүд явж гин те. Тэгэл одоо чи миний хувьд бол өглөө ингээл ажилдаа гарахаас өмнө юу иддэг вэ гэхээр за нэг хатхан дээр авокадо тавиад тэгээд нэг чансан ундаг. Тэгээд эхлээд усаа ууна. За эхлээ хамгийн түрүүлээд усаа уучиж байгаа. Нэг аюу усаа уугаад тэгээд нэг 20 30 минут ингээд юм бэлдээл тэгээ өдрийн цагаа бэлтэж авах хугацаанд сайхан усаа уучаад тэр маань ингээ ороод тэгээд авокадо талхаа идээд тэгээ өндөгтөөгөө идээд тэгээд ажиллагаа явдаг байхгүй. Тэгэхээр ер нь өлөн хотоодон дээр яг юу идэж уух хэрэгтэй вэ? Тэгээ өлөн хотоодон дээрээ мэдээж нөгөө ус бол маш чухал те. Өглөө босоод ирэхэд тарих бол цангаа босоод ирдэг байгаад байгаа. Тийм болохоор юугаа сайхан усаа уугаад за би бол кофе уух дуртай, матча уух дуртай. Тэгээ кофе матчагаа уун. Тэгээд яг уу 16 цагийн мацаг энэ төр барьж байгаа хүмүүс бол жоохон заавал одоо босонгуудаа юм идэх шаардлага байхгүй шүү дээ. Яг тэгээд дандаа бас мацаг бариад байх димий тохируулаад барьж иж болно. Тэгээ заавал өглөө хоол идэнэ гэж ярьж байгаа хүмүүс байна. Гэхдээ ерөнхийдөө тэр хүн юу идээд байна гэдэг нь л чухал. Мэдээж өглөө хоол ороод ирэхэд ялангуяа өөх тустай хоол ороод ирэхэд цус бол ялгараал нарийн гис рүүгөө орно. Тэр үйл ажиллагаа маш чухал. Тэр хүн ерөнхийдөө эрүүл хоолтой байх юм бол заавал өглөө идсэн өдөр идсэн ялгаагүй шүү дээ. Тэр цус ялгараал гарна. Тэгээ хамгийн гол нь хүмүүс чинь буруу хооллолтой, буруу амьдралын хэв маягтай байгаад байгаа учраас тэр цус нь ялгаж гарч ирэхгүй, шахагдаж гарахгүй, гүйдэндээ ингээ бөөгнөрч байгаад явандаа чулуу болж хувраад байгаа байхгүй юу. Тэгээд өглөө хоол идэж байгаа юм бол тийм сайн өөх тустай. Тэгээд уурглаг хоол нь яагаад өглөө хэрэгтэй вэ гэхлээр бид чинь нөгөө өөрсдөө гидс рүү өөрсдөө шин тэжээлээ аавна гэж
гэсэн үгнээс хооллохтой хамтраад мөн түүжлэн булчингаа алдахгүй, булчингаа чангалах гэж зэрэг бодож явах хэрэгтэй байгаа байхгүй. Тэгээд өглөөнийхөө хоолн дээр ялангуяа хүн өдөрт дасан туршсан хүн ерөнхийдөө нэг 100 граммаас багдуулахгүй уургалаг хоол идээд яваад ах юм бол шимтжилээ чангалтай авчин мөн түнчлэн булчингаа бас хангалттай хэмжээгээр тэжээгээд яваад байгаа байхгүй. За тэгээ өглөө би хоолндоо идэхдээ аль болох 30 граммаас багдуулахгүй уурга идэхийг хичээдэг. Яагаад гэвэл өглөөний тэр 30 грамм уурагт чинь льюсин гэдэг нэртэй амин хүчил яг нөгөө байх хэмжээгээрээ одоо юу гэдгийг 2.8-аас 3 граммаараа байж идэг байгаа байхгүй. Тэгээ яг тэр хэмжээгээрээ зэрэг бие рүү эхлээд орж хахар чинь нөгөө нэг уурга маань булчинд нийлэгддэг шүү дээ. Тэр одоо амин хүчлийн тусламжтайгаар булчинд уурга маань нийлэгж тэгээ бусад амин хүчлийнхаа тусламжтайгаар булчинд уурга маань сайн нийлэгдэж өгдөг. Бидний идж байгаа уурга маань булчинд сайн нийлэгдэж булчин маань тэгээ жоохон хөдөлгөөнтэй байх юм бол булчин маань сайхан чангараад явна шүү дээ. Тийм болохоор би хажуугаа ялангуяа нас ахаад ирэхэд булчин судаж болохгүй, яс хэрэгжиж болохгүй. Тэрийгээ бид нэр давхар бас бодож явах хэрэгтэй. Тэр одоо шимж хичээлүүд хэрэгтэй амин хүчлүүдийг юугаараа авч ийн бид нар бие рүүгээ хоолоороо оруулж байгаа те уургаараа оруулж байгаа. Тийм болохоор өглөөнийхөө хоолн дээрээ сайхан уургалаг, сайн өөх тостой. За тэгээд чадвал бас одоо эслэгтэй хоол идчихвэл тэг ерөнхийдөө болно доо. 30 грамм уурга гэлээ та. Тэгэхээр нэг за яг шаарсан биш. За чансан өндгийг ярихад тэр 30 грамм төрөх үү? Нэг чансан өндөг чинь том жижигээс шалтгаалж за дунджаар нэг 5-6 грамм уурга байгаа ах шүү. Тэр өндөгний нэг уурга нь ялангуяа цагаандаа байдаг шүү дээ. Бүх шимжилэл нь шаранда. Тэгээ яг тэр цагаан нэг ойролцоогоор 5-600 грамм 5-6 грамм. Тэгээд нэг өндөг чинь арай багдаад 2 өндөг идсэн ч гэсэн тий ихээр бодлоход 12 грамм уурга болчиход байгаа байхгүй тий. Яхаа тэгээ идж байгаа талхнаас бага хэмжээгээр 2-3 грамм ямар талхасаас шалтгаалаад уурга орж ирнэ. Тийм тэгтэл 30 грамм төрөхгүй байгаа даа байхгүй тий. Тийм ээ тий. Тийм ээ. Тэгэхээр ер нь сайн өөх тос гэхээр өглөөний хувьд бол одоо ялангуяа одоо энэ Австралийн English breakfast бол нөгөө бэкин шараад тэ өндөг шараад ингээд идэх шүү дээ. Тэгэхээр энэ ер нь хэр зүгээр ер нь healthy breakfast гэж бодож байна. Тий зүгээр шүү дээ. Тий дандаа яг бэкинийхээ орцыг ерөнхийдөө хараарай. Харж ивэл зүгээр. Тийм. Гэхдээ хаяа бэкон идчихээ зүгээрээ. Би мэдхгүй багасаа энэ актер бэкон идэж өсөөгүй болохоор нөгөө шарсан утсан гахамхаа нэг өглөөний хоолны цайн дээр иддэг болохоор тийм манай хүн л амар дуртай идээд би нэг амар дурлаж иддэггүй. Тий. За тийм байна. Тэгээ ерөнхийдөө айгүй энгийн бэкон гэхээсээ илүү би бол маш хямдхан энгийн аргаар уурга өглөө янз янзын аргаар авч болно да. Тий. Гэхдээ хамгийн энгийн амархан арга нь юу вэ гэхээр татсан мах 1 кг татсан махыг зүгээр сайхан сонгон сарамстай хуураад хөргөөгөө хөргөчнөдөө хийгээд тавьчихт чинь өндөгнийхөө хажууд ганц 2 халбарыг хийхэд чинь татсан мах чинь 1-р хямдхан 2-р уурга маань ороод ирнэ. Тэгээд тийм энгийн аргаар 30 г уурга бас хийж болох юм тий. Хийгээд бэлдээ тавьчин тий. Тэгэл өглөөнөө яхаа өндөгнийхөө хажууд тавиад өндөгтөөгөө хавтгаа шараад идсэн ч болно шүү дээ. Тийм нэрээ. Нэр гоё айдаа юм. Тэгэхээр нэрээ тэр татсан мах гэснээс нараагч тэр татсан мах чи өөрөө эндхийнхэн чи ингээд манай одоо Австралид сонсож байгаа хүмүүс маань сонсороо 3 стартай тий 5 стартай 5 стар буюу 5 одтой нь болохоор өөх тос маш багтай. За 3 одтой нь болохоор мэдээж тэнд нь өөх тос ялгаас бас 2 одтой өдр гэдэг ингээд татсан махаа ингээд ялдсан байдаг тий. Тэгэхээр ерөнхийдөө манай гэр бүл бол ер нь 3 оттойг нь хэрэгэлдэг. Тэг яг бууд гошуур хийгээд итгэж ерөнхийдөө нэг жоохон нэг ер нь бол тосрохуул болдгийн. 5 одтой нь болохоор мэдээж яг healthy гэдэг утгаараа илүү ч арай үнэтэй байдаг бах. Үнэтэй байдгийн. Тэгээ 5 одтойгоор хийхээр айгүй хамтгүй гошуур буу золоод байдаг байхгүй. Тэгэхээр та энэ нэг махны хувьд та юу гэж зөвлөх вэ? Тий, тэр 5 одтой нь ерөөсөө тэр 1 кг юунд татсан махан, дүхрийн махан жишээлбэл 5 одтой нь 5 г л
5% нь л өөх тосонд байгаад байгаа байхгүй. Бус нь бүгдээрээ нөгөө хармах. Тэгэхэр чин бууз энэ төр хийхэд жоохон амтгүй болно л да. Тэгээд яг хуу зохицуулал хийвэл болох юм болов. Тэгээ хитрхээ бас хармахаар буу суушур хийж бас амтгүй болж иж магадгүй. Тэгэхээр тийм 1 кг 5 удаа татсан махан дээрээ тал 3 удаа нус нь хольж хийдэг ч юм уу. Тэгээ эсвэл нөгөө өвчүүний махнууд энд бас их зардаг шүү дээ. Тэгээ өвчүүний жоохон өөхтэй хүн хэсгээс нь аваад тэр өөхийг гараараа хэрчээд тэр ерөнтэй хийгээд амтлаад идэх юм бол бас гоё амттай болж магадгүй тийм. Аха. За тийм байна. За дараагийн асуулт. За Австралид болон Монголд бас хүнсний ялгаа бас мэдээж маш их ялгаатай байгаа. Тэрний талаар Тэгээд яг уу би ерөнхийдөө Австралид ч бай, Монголд ч бай, Монгол сүүлд очихдоо ч гэсэн орцыг нэг харах дуртай. Тэг ямар орц орсон байна гэ. Тэгээд Австралийн нөгөө нэг хүнснүүдээ нөгөө жишээ нэг од гэж ярьлаа шүү дээ, тий. Тэгээ 5 одтой болох юм бол хамгийн сайн чанартай эрүүл мэндээ сайн гэсэн утгаараа 5 од өгдөг. Тэгээ 4 3 2 ингээд багсаа явчихдаг. Тэгээ ерөнхийдөө тэр нь гэхдээ айгуу нэг тийм шууд одыг хараад энэ сайн хоол гэж авахд бас эргэлзээтэй шүү дээ. Тэгэхээр чин би бас шууд одыг харж авдаггүй. Ялангуяа тэр орцыг л хардаг. Айгуу хүмүүстэй. Тэгээ орцыг хараад тэгээд орцыг нь ерөнхийдөө нэг олон орц ороогүй яг таньж мэддэг орцууд орсон байх юм бол авах дуртай. За ерөнхийдөө тэгтээ супермаркет очиод хоол авахдаа дундуур нь биш яг хүрээгээр нь яг ингээл ороод нөгөө хүнсний ногоо, жемс, мах, сүү, цагаан, идэ энэ төр гэж яг ингээд тойроод үйж идэв штэ. Тэг яг голоор нь дандаа нөгөө лангуун дээр нь дандаа хайрцаг сувтай зүйлүүд ээж үүдэг. Би яг үнийг хэлэхэд нэгдүгüүрт одоо бид нар чинь бүгдээрээ л ажилтай, амьдралтай, завгүй улсуудчууд супермаркетад нэг их цаг өнгөрөх шаардлагагүй. Яг юугаа авахаа сайн мэддэг. За ороод ерөөсө захааранд их төлхөө явна да. Тийм ногоо, жимс, махуудаа авчаал тэгээ сүү цагаан идэ, тараг маргнуудаа авчаал бяцлага дандаа захааранд байж идэг. Дундуур нь бол баг ордоггүй. Дундуур нь би яах гэж ордоггүй гэхээр хар шоколад авах гэж ордог. Дуртай нөгөө сан пелегринаг усаа авах гэж ордог. Оливын тосоо ганц 2 тосуудаа авна. За тэгээд нэг ганц 2 юм. За тэгээ баг тэр дундуур нь одоо лангуунуудаар юу ч үйдэг тэр хайрцагсаа мэддэггүй шүү дээ. Тэгээ орцын уншихлаар акт урт юмнууд ийдэг. Тэгээд ерөнхийдөө нэг бүхэл хоолуудыг л авч идэх дуртай. Бүхэл яг ингээ харахад ганц 2 орцтой харахад эн чин брокколи, эн чин мах, эн чин сүү, эн чин тараг гэд хараад ойлгомжтой. Тиймэрхүү хоолуудаа л төлхөө идэх дуртай да. Тиймэрхүү хоолуудыг л ерөнхийдөө авч идэж байгаараа гэж зөвлөе бас тий. Тэгэхээр ер нь за Монголын ногоо хүнс тэгээ ногоон бүтээгдэхүүн за Австралид одоо жимсийн одоо мэдээж харьцуулбал мэдээж Австралийн хүнс бол мэдээж Монголоос илүү ялгаатай дээгүүрэл байгаа ах тий. Харин тийм л бах тий шинж энэ ялангуяа энэ Австралид чинь бас тий хууль дүрмэн чанга улсууд тий одоо ургамал ногоогоо хүнсний ногоо өнтрэ тарьж байгаа стандарт энэ өндөртэй учраас тэрэнд нь найдаж гайгүй л гэж боддөө штэ. Тий гэхдээ л пестицид herbicide цацсан шүү дээ. Тий цацсан тий тэгээ тэрийг яг энэ ногоо жимс энтрэ идэхдээ сайхан содтой усан нэг 5-10 минут байлгаад зайлаад идэхэд бол тэр их пестицид herbicide нь бас л арилдаг гэж байгаа. Тэгээ бид ерөнхийдөө тэрийг тохируулаад иддэг. Манай Монголд харин ерөнхийдөө Монголд бол одоо 100 цагт одоо янз янзын манай Монголын жимсгнүүд их олноор хөлдөөгөө авчих юм бол ерөнхийдөө манай Монголын жимснүүд чинь сул антиоксидант ялангуяа зэрлэг жимснүүд маш сайн. Тэгээд яг хуу гаднаас орж ирж байгаа өвөл орж ирж байгаа жимснүүд хаанаас орж ирж гин яаж ургуулсан энтрээсээ шалтгаалаад янз янз байхах тэгээ би бас одоо ус амтны жимсний хаанаас орж ирж байгаа сайн мэдэхгүй гэж сайн муу гэж бас хамаагүй хэлж болохгүй байх л та. Гэхдээ яг хуу хангалттай хэмжээгээрээ эслэгээ бас монголчууд маань авч байгаарэ. Одоо эслэгийг чинь бас
хэм тусар аргаар авч иж болж штэ. Манай Монголд нөгөө авокадо бас их өргөн бас байдаг болчихсон байна. За тэгээд ерөнхийдөө гэхдээ яг үнэтэй талтай байдгийн билээ. Би 2 жилийн өмнө очиход бас л үнэтэй талтай байсан. Энэ Австралид бол ерөнхийдөө хямдхан штэ. Тэгээд хүн болгон авокадо авч идэж чадахгүй. Авокадо чи уух тусаатай эслэг ихтэй. Хүнс ерөнхийдөө эрүүл мэндэд маш сайн яхаж чад боломжтой байх юм бол ганц хоёр ч гэсэн хаяа авч идэж яхад илүүдэхгүй. А гэхдээ эслэгээ түлхүү авъя гэх юм бол альмаа сайн угаагаад хаяа идчихэж болно. Бас одоо майлангийн нунтаг үр чинь манай Монголд маш их байна шүү дээ, тий. Тэр майлангийн нунтаг үр чинь эслэг өндөртэй. Тэгээ өдөр болгон л идэж яхад илүүдэхгүй ерөнхийдөө би бас тарагтайгаа дандаа утгаад иддэг маш сайн зүйл байгаад байгаа юм тий. Тэгээд ерөнхийдөө манай монголчууд маань шимт хижээлийн өсөөгүй хүмүүс маань ч гэсэн ерөнхийдөө шимт хижээлийн дутагдал орсон байх вэ гэж би бас боддгийн. Хүүхдүүд ч гэсэн маш их өвчин ирээд өвөл бол янз янзын ханиад дархлаа энэ төр муудаад тэр хүүхдүүд өсөөгүй л байх. Гэхдээ шинэ хижээлийн дутагдалд орсон байх магадлал байж магадгүй л гэж би бодоод байгаа юм. Тэгээд тий аав ээжүүд бас тэрэн дээр анхаарах хэрэгтэй. Тэг хүүхдүүд нь бас махаа сайн идэж гин үү тий мах бол суул шинт ижил шүү дээ. Ялангуяа манай Монголын бэлчээрээ мах тий хүүхдүүд махаа сайн идэх хэрэгтэй. Цагаан идэгээ сайн идэх хэрэгтэй. Тэг өөр боломжоор ямар хоол олдож гин бүхэл хоолуудыг хүүхдүүдэд сайхан түлхүү өгж явах хэрэгтэй. Түүнээс биш хайрцаг савтай чипс чихэр ундаагаар хүүхдүүдэд өгөөд тэгэл өгөөл ах юм бол тэр хүүхд өвдөн штэ. Тий. Өвдөхгүй байх гэсэн. Тиймэрхүү шимтгийл багтаа сахар ихтэй хоол идэх байх юм бол тэр хүүхэд эрүүл байж чадахгүй шүү дээ. Тийм тий. Тэгэхээр бас одоо ингэдэг шүү дээ. Одоо энэ витамин одоо юм Австралид бол ер нь тэгээл янз янзын витаминууд хүүхдэд зориулсан, томчуудад зориулсан витаминууд байна. Нэмэлт витаминууд байгаад байдаг. Тэрний тал дээр та бас юу гэж зөвлөмөр байна? Жишээлбэл одоо ингээд fast eaters буюу хүүхдүүд маань ингээд тэ ногоо жимс идэхгүй гэх мэтчлэн тиймэрхүү хүүхдүүд байвал бас нэмэлт бас энд бас ингээд хүүхдүүдэд нэмэлт витамин өгдөг шүү дээ. Тэрний тал дээр та юу гэж хэлмээр байна? Тийм. Гэхдээ яг хаа тэр сүүлд судалгаагаар гарсан байсан шүү дээ. Зүгээр нөгөө Centrum гэдэг мультивитамин байдаг шүү дээ. Олон витаминуудыг яатсан. Тэг айгүй өргөн хэрэглэнэ. Тэгээ сүүлд юу нэг сайн судалгаа гарсан байсан. Тэгээ тэрэн дээр зүгээр тэр айгүй өргөн хэрэглэнэ тэр мультивитаминуудыг уусан хүмүүс нь ерөөсөө витамин уугаагүй зүгээр иддэг хоолоо идээд яваад исэн хүмүүстэй ингээ харьцуулсан чинь тэр зүгээр тэр мультивитаминуудыг өдөр болгон уугаад байсан хүмүүс маань нөгөө хүмүүстэйгээ харьцуулахад шинэ жилийн дутагдалд ороогүй одоо сайн байсан гэсэн үр дүн гарсан байсан. Тийм болохоор одоо ямар хоол идж байгаагаасаа шалтгаалаад юугаа нэмж уух вэ гэдгээ бас нэмэлтээр ууж байвал би бол илүүтэхгүй л гэж бодоод байгаа. Хангалттай шинэ жилээ аваад хоолноосоо авч чадчих юм бол тэр нэмэлтээр уух шаардлага нэг байхгүй. Хангалттай хоолоо шинэ жилээ авч чадахгүй ажил амьдралын шалтгаанаас болоод яваад байх юм бол нэмэлт одоо чанартай витаминуудыг авч ууж байвал илүүтэхгүй байх л гэж би судалгаан дээр үндэслээд ингээд харахад зүгээр л юм байлээ. Тийм. Тэгээд би бол ерөнхийдөө магнийг байнга уудаг. Тийм магнийг бол байнга хоолноосоо аваад амждаггүй. Тэгээд өргөн хэрэглээний хоолнд магний тэр болгон байдаггүй. Байсан ч гэсэн маш их бага хэмжээгээр байдаг учраас ерөнхийдөө суур эрүүл мэндэ сайн байлгахын тулд магнийг байнга ууж явах хэрэгтэй юм бэ лээ. Тийм тэгээ магнийг бол би өөрөө байнга уудаг. Мэдээж витамин одоо энэ Австрал байгаа ч гэсэн бид нар чинь Мельбурнд чинь тэр болгон бас нараа харахгүй байгаа шүү дээ. Тэгээ Д витамин хэрэгтэй. Омега 3-ыг байнга ууж явал зүгээр тийм мэдчихсэн тий. Тийм тэгэхээр бас би бас хүүхдүүдэд асуудаг бас л ер нь гэхдээ яг уу мэдээж бас витамин илүүднэ гэж байдаг учраас бас өөр та бүхэн маань тэг яг ингээ хангалттай авч идэж чадчихна гэх юм бол нэг тайм айхтар бол тэмэлтэм хэрэггүй. Тэгээ ерөөс нэг тэгээ хүүхдэд бол ерөнхийдөө хоолоороо л шимтгийлээ авч байвал илүү сайн. Тий. За тийм байна. За бас өөр ингээ асуултууд гарч ирээд байна. Ингээ яг нэг нараа ихтэй ингээл юм яриа сууж байгаа юм шиг бүр өөрийнхөө амьдралаас толгорж байгаа асуух гэдлээ л да. Тэгээд энэ асуултуудаа хоёлаа ингээ орчих. Тэгээд та бас тэр өөрийнхөө бичсэн бас номнуудынхаа талаар хоёлаас подкаст дуусгаас өмнө бас яриад дамжиж гэж бодож байна. Тий дээр би хэлсэнтэй нөгөө хоол ба хөвшмөл төөрөглийн тайлал гэд номыг би чинь
Энэ номонд орсон судалгаа нь тоон 800 гаруй судалгаа орсон байгаа. За тэгээд ороогүй судалгаанууд бас зөндөө их байгаа. Тэгээд тийм энэ ном бол дандаа судалгааны нотлохоо баримт дээр тулгуурлан бичигдсэн ном байгаа. За тэгээд номон дээр бол ерөнхийдөө өстө өдөр шөнөгүй өстө нэг 2 жил гаруй суусан та. За тэрнээс өмнө зөндөө их тэмдэглэл хийгээд яваад байсан. Яг номон дээр бол тэгж суусан. Тэгээ эхний хувилбар маань бол нөгөө би чинь нэг диссертац бичээд яг судалгаа дээр үндэслэсэн учраас нэг эрдэм шинжилгээний ажил шиг юм болцсон байсан. Би тэгээд дүүдээ уншуулсан чи хүүе таны номыг хүн авч уншихгүй юу амар эрдэм шинжилгээний диссертац шиг юм бичсэн юм бэ. Наадхаа гоё хүнд хүртээчтэй болго гэд тий манад тэгж хэлээ. Тэгээ би бас тэгж суугаад өөрөө яг ингээ хүнд хүрэхээр энгийн аргаар бичээд ойлгомжтой болгоод тий тэгээд өөр хүмүүс уншуулаад хүрж гин үү ойлгож гин үү асуултууд гарч гин үү гэсэн ихэж уншсан хүмүүс маань хүү айгүй ойлгомжтой сайхан болсон байна гэл тий тэгээд энэ эхнийхээ номыг гаргаж ирсэн. Тэгээд дараа нь хоолой засаад бие зас гэдэг маань ерөнхийдөө яг жингээ хасъя гэсэн зорилготой хүмүүс зориулагдсан бичигдсэн байгаа. Яг тэгвэл би ялангуяа эмэгтэйчүүд маань айгүй буруу аргаар тэгээ нөгөө охтууд маань ялангуяа надаас ингэж асууж орж ирээд байгаа байхгүй янз янзын асуултууд ирнэ. Тэгээ дандаа нэг буруу аргаар жингээ хасаад байгаа. Айгүй тийм богино хугацааны зорилго тавьчихсан. Тэр одоо богино хугацаанд жингээ хасахын тулд маш богино хугацаанд их хэмжээний жин хасах зорилготой хүмүүс байгаад байна. Тэгээ дандаа буруу аргаар. Тэгээ энэ хүмүүсийн энэ буруу ойлголтыг бас сасах хэрэгтэй байна гэд энэ жин хасахад ямар шилдэг аргууд байдгийм байна. Тэрний судалгаа нотлох нь юу байна гэд тийм маш энгийн аргаар энгийн үгээр бичээд хоолны менютэй оруулаад ингээд бас бичсэн ном байгаа. Тэгээд энэ 2024 онд гаргасан. Тэгээ бас олон хүнд хэрэг болоод ах шиг байна. Тэр хаана зарагдчих байгаа вэ нэр? Монголд ер нь бүх номын дэлгүүрүүдээр зарагдаж байгаа. Энэ тэр номын бүх салбарт Аз хуур, Альфа тийм бүх номын дэлгүүрүүдээр л зарагдаж байгаа. Тэгээ Эрдэнэт, Дорнод, Дарханд бас салбар дэлгүүрүүд дээр нь зарагдаж байгаа юм билээ. Аа. За тийм байна. Тэгэхээр Монголд байгаа та энэ сайхан номнуудыг нь олоод уншаарай. Тэгээд магадгүй та Австралид амьдарч байгаа бас Монголд байгаа хүмүүстэй захиад нааш нь бас авчруулад бас өөрийнхөө бас тий. Гараад байгаа монголчууд маань бас M-book-ээс сонсохоор нь зэмээр нь бас уншиж болно тий. Зөв. Тэгэхээр та бүхэн маань тэгээд үйлчлүүлээрэй. За тэгээд подкаст маань бас дуусах гэж байна. Тэгээд сүүлийн асуултыг бас танд үлдээ. Бас асуугаагүй үлдээсэн асуулт байвал. Тий. За би ч нөгөө бас шим тижэл хоолнд хобби ярих дуртай бичих дуртай ч гэсэн нөгөө боловсролын салбарын хүн болохоор за тэгээ залуучуудаа за ер нь залуучууд гэхээсээ илүү бүх насны хүмүүс зүйлсээ тий. Бид нар энэ тархиндаа аягүй их хайртай байх хэрэгтэй. Би өөрөө тархиндаа яг мигренээр олон жил өвдсөн болооч тэрөө энэ тархиа сайн ажилуулах тий. Наас ахаад бидний тархи чинь мартаж санаа за насны юм гэж тайвширж болохгүй. Бид нар энэ тархиа сайн ажилуулахын тулд тархиндаа зөв шим тэжээлийн өгөх хэрэгтэй, зөв түлшийг нь өгөх хэрэгтэй. Зөв түлшийг нөгөө тархиа эрүүл байлгаад ах юм бол нас харгалцахгүй энэ тархи чи аягүй сайхан ажилдаг байгаад байгаа байхгүй сэргийг байна. Тархи сэргийг байна, эрүүл байна, зөв ажиллаж яах гэдэг чинь бидний сэтгэл санаа сайхан тайван байна, өөдрөг байна. За тэгээд янз янзын сайхан амьдралаа сайжруулах одоо тий санаанууд ургаж гарч ирдэг. Тэрийгэ биелүүлэхийн тулд тарих зөв чиглэлтэй ажиллаж явах юм бол тэр зорилгодоо хүрж болдог байгаад байгаа байхгүй. Тийм болохоор тэчгэндээ сайхан хайртай байгаад байгаарай. Тарих эрүүл өрөвсөөгүй зөв түлшээ авч байгаа тохиолдолд энэ фактор уур уцаартай нийгэмд амьдарч байгаа хүмүүс нэг хүнээр ч гэсэн багасна. Тий сайхан энэ уур уцаар гэдэг зүйл чинь одоо юу гэдэг вүлээ морь уулыг зовоон уур биеийг зовоон ч үлээ. Тий энэ их уур уцаарыг бас багасгах хэрэгтэй байна. Тэгээ уур уцааргүй эргээр аливаа зүйлийг хардаг. Тэ сөргөөр биш. Уурлал яваад их юм бол аливаа нэгийг зандаа сөргөөр хараад идэг байхгүй. Тэгээ хүний тарих эрүүл байн сайн ажиллаж байгаа гэдэг чинь сөрөг аливаа бүр болж өгөхгүй зүйлийг ч гэсэн сөргөөр биш. Эргээр хараад эерэг өнцгөөс дандаа юмыг харж ойлгож тайлбарлаж сураад ингээ явхлаар
цаанаасаа хүнд аюу гойго санаанууд ундарч гарч ирдэг байгаа байхгүй юу. Тэгээ би өөрөө л тэгж боддоо шүү дээ. Тэгээд ингээд би өөрөө тархиндаа аюу хайртай хүн, тархиа эрүүл байлгах дуртай. Тархиа эрүүл байлгахын тулд би зөв хоолой хэрэгтэй, дасгалаа хийх хэрэгтэй. Би ингээд сөрөг юм ярьсан, сөрөг айгу тийм уур уцаартай хүмүүсийн орчинд байх айгу дургу. Өөрөө юмыг гоё эргээр харах дуртай, эргээр тайлбарлах дуртай учраас одоо юу гэдгийг тэгээд тэр одоо утгаараа бас гоё санаанууд ургаж гарч ирдэг те тэрийгэ биелүүлэх бусдаа хуваалцах тэгээ ажил амьдралаа ч гэсэн авч явж явах гэсэн эерэг өнцгөөс аливаа нэг юм харахад ч айгу гоё үе бүтээлтэй өв төнтэй байдаг шээ тий. Тэгээ энэ болохоор тархиндаа айгу гоё хайртай байгаараа тархиа эрүүл байлгаараа тий гэж хэлье бас. Мгм. Тэгээд залуучуудаа бас нэг юм нэмээд хэлчихээ. Одоо нөгөө AI газар аваад нь штэ. Тийм болохоор залуучууд биш бас бүх насны хүмүүс энэ AI-ыг бас суралцах хэрэгтэй шүү. Ажилд чинь ч хэрэгтэй, сургалтанд ч хэрэгтэй. Ирээдүйд бид нар ирээдүйд маш өөр ирээдүйд рүү тэмүүлж явж байгаа учраас энэ AI-аас бид нар сусарч болохгүй. Тэгээ энэ хиймэл оюун ухааныг бид нар одоо аль болох сурах, мэдэх, ойлгох хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Мгм. Мгм. Тийм ээ те. Тэгэхээр бас 90 үе бас шал өөр 90 үе наашаа ирж гэн. Тэгээд тархиа хайрцаая гэсэн сайхан уриалгаар бас өнөөдрийнхөө энэ подкастыг бас өндөрлөө. Тэгээд бас олон түмнийхээ эрүүл мэнд урт наслалтын төлөө бас хийж байгаа энэ сайхан хариун үйлсэнд чин сэтгэлээсээ бас амжилтыг хүсье. Маш их баярлалаа. За тэгээд нараа ихчийн маань бас Facebook пэйжийг бас доор оруулаад өгье. Nara Likes Healthy гэд пэйж байгаа. Та бүхэн бас ороорой. Тэгээд номын бас бүх номын салбаруудаар бас та худалдан авах боломжтой юм байна шүү. За тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай. Мельбурн хотоос Наран Чимэгч цацаанаар ярилцлаа. За дараагийн дугаар хүртэл баяртай. Баярлалаа нараа ихчийн. Баярлалаа. Free audio post-production by alphonic.com.